За сайн байцгаана залуучуудаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Энэ удаагийн бичлэг маань ерөөхдөө бусад бичлэгнүүдээс бас арай өөр байх болов уу гэж бодож байна. За тэгээд энэ бичлэгийн гол зорилго нь болохоор тухайн хүний тоглолтын бичлэгэн дээр нэг тийм реакшн ч юм шиг эсвэл үгүй ч юм шиг зүгээр нэг тийм анзаарэгдсэн зүйлүүдээ яриад яриад явъя гэж бодлоо. Тэгээд энэ за гамбитийн GPK-ийн тоглосон за антимеж тоглосон бичлэг байна тий. За дээрэс нь за одоо энэ дээр харагдаж байна. За Виха-гийн ерөөхдөө тоглосон бичлэг байна. За Fly to Moon-ийн тэн дээр бас нэг тоглогчтой энэ Aris гэдээ бас нэг тоглогч бас байгаад байгаа юм байна. За тайны гар голын зам дээр явж байгаа. Ер нь бол Brood Mother эсрэг орчирж байгаа тохиолдол бол бас илүүгээ авчих боломжтой байгаад байгаа. Аалснуудыг ер нь бол ганц мото шидэд бүгднг нь устгахчих боломжтой байгаа. За шууд 3 ава тоглолт эхлүүлж байна те. За сая өөрийг нь цохих гэж байгаа төрхөдөө болоод мото хадгалаад ер нь бол динай дээрээ бас энэ дэмэж оруулъя гэж нэг тийм жижигэн сэтгэмж гаргаж харагдаж байна. Илүү нэг динай тал руугаа одоо бас ашиглаж байна те. За тэгээд өөрийнх нь цохилтын үрч одоогийн байдлаар илүү байгаа учраас брүд матрийг тодорхой хэмжээгээр бас цохиж дарамтлаад за жоохон илүүгээ авах маягтай тоглолт эхлүүлж байна. Сая эсрэг талынхаа баатар дээр дарж байгаа цэргүүдээ дуудаж оруулж ирж байгаа харагдаж байна. За тэгээд за цэрэг авалт яг аллиг нь төрүүлж авах уу те гэдэг дээр бас тодорхой хэмжээний сэтгэмжүүд гараж ирж байгаа харагдаж байна. За эсвэл талын брүд матерч гэсэн энэ рендж крип алдахгүй гээд ерөөхдөө скил ашиглаж байна. Тэгээ моднууд бол ерөөхдөө гол төлөв яг энэ динай дээр л их оруулаад байна. За өөрөө нөлөө өөртөө дэмж авсан. За шууд зодолсон авленч нь бэлэн байгаа даа. За хэрэглэхийг хүссэнгүй хаал. За лен мен бол одоогийн байдлаар ерөөсө хамаагүй штэ. За иймэрхүү бичлэгнээс бас тодорхой хэмжээгээр юм сурах болов уу гэж бодож байна. За цэргийн динай ичихсэн нэгдүгээр скил нь ерөөсө оруулсангүй. За ингээд левелний үед одоогийн байдлаар бол илүү олж ирж байна. Цэрэг авалт бүр хамаагүй илүү байгаа нараа гэж байна те. 18 цэрэг авалттай тоос нь бэлэн байгаа шүү те. За ингээд ер нь бол цэрэг авалтаараа илүрхэж байгаад бас скилийг хийж байна. Илүү байхын давуу тал эсвэл талын спортуудыг хурд хугацаад бас тоглоомжтой. Ялангуяа левлэр илүү гарсан тохиолдол те. Ер нь бол аалснуудаа нөгөө салгаж байгаа харж байгаах те. Яг нөгөө анх хэлжсэн аалснууд бөөндө байх юм бол ер нь энэ модо нэг ганц шидээд л яг иймэрхүү байдлаар ингэ шидээл бүгднгийн устгах боломжтой учраас бас аалснуудаа салгаж байна. Сайн модо ашиглачихсан учраас аалснуудаа дуудаж оруулж ирж байна. Зөв иймэрхүү зүйл ингээд хилээд байгаа нь яг нэг тэгж амир анзаадгүй ч юм уу эсвэл энийг ерөөсөө тийм чухал биш гэж боддог хүмүүсээс хэрэгтэй юм болов. Ялангуяа дөнгөж тоглол сурж байгаа хүмүүсээс хэрэгтэй байж магадгүй гэж бодож байна. За ленүүдэр бол багийнхан давуу тал авчихлаа юм л да. Тайныг үед ер нь сэтгэл санааны өвчгсэн. Хааг боломж юм тий. Бусад ленүүд нь ч гэсэн их хайтайхан байгаад байгаа учраас. За брүд матер бол одоо левел нэг тусам заавал тэгж лен дээр байгаад ош шаардлага ерөөсөй байхгүй байдаг. Нөгөө нэг ромигээд явах бол ромигээд явж болох хэдиж 3 илүү гэж үлчсэн байгаа гэдэг юм. Яг физикл дэмэжийн хувьд бол хамаагүй илүү болно гэсэн үг. Заалснууд руу мод шийдсэн. Салгаж бол арай. За 2 салгаж бол амжсан юм байна. За брүд матрийн тоглолтод уур чадварч гисэн нэлийн боломж юм байна да. За 2-оо шидэд удаашулчихлаа. За сая бол бүх аалснуудаа өхүүлсэнгүй шүү дээ. Тэгээд хувааж байгаа харагдаж байна. Брүд матер яг нэг нэг групп хуваалт энэ варки дээр бол боломжийн тохиргоо хийсэн байна гэсэн. Би яг бол энэ тохиргоо хийж чаддгүй юм л та. Яг брүд матер дээр бол тренд мэрэд та хүмүүсийнх нь за айтми хэдүүлээ нэг харчих яг энэ мөчөд. Антимеч шууд нөгөө гутлаа авахгүйгээр батл фрийг л авах гэж байгаа юм байна л да. Левелний үед ингээ хамаагүй илүү бодоод ирчихсэн.
тайны 13 левел те. Гол дээрээ сайн тоглосны давуу тал нь одоо ингээд гарч байна. Хүмүүсэн ч гэсэн ер нь бол киллүүд айгүй боломжтойгээд байгаа. За авланч хэрэгсэн энэ дэр. За модуудыг нэр ч гэсэн унах бах. За мод нь унсангүй ерөөсөн. За тайны арай өөрөө хэцүү дэр байна. Малитик төрсөн дитвар тавьдсан. За киллиг орлогыг гэж яагаад виха бүхж байна. За баатраа шууд овтлогоо хийсэн. Устгах чадсангүй өөрөө стенд бас үрдчлөө. Атак спид нь бүр амар удаашаад. Юун зодох мантаа боллоо да өргөт. За шууд фрейж ашиглаж open bonds байхгүй байх хэрэгтэй тоо. Энд дэр. Лайв стилэр дэр. За лайв стилэр арай өөрөө эцэдэж байна. Шууд экослим ашиглаж болохгүй юм аа. Экослим байхгүй байсан байна аа шикэр дэр. Супер ново гэрсэн. Цохилтыг ихэд баг устгалаа штэ супер новыг нь дахиад ганцхан цохилт хэрэгтэй. Юу эн чин тэт юм бэ? Зүгээр цогцсон бол аллаа штэ. Пионексиг нь. За эсвэл сая бол яг нэг тийм өөрө тоглож байгаа юм шиг өдрөө төршлөөсэй. Өвн бол алдсан газар шүү дээ. За антимажиг шийдсүүлж байна да сая л. Брүд мадар шат нэг бик би интертэй болоод авчвал бүр тайныг юм хэлэхгүй. Хамгийн гол нь тайныг авиланч болон тоосл жоохон хэцүү байх болоо да. За авиланч ашигласан шүү дээ. Экосламыг хэрэгэлсэн. Сайлас та дээж дараасан стануудыг хэрэглээд мэсгүлэр скил хад тусламжтайгаар киллийг хийчлээ. А эрчикрин киллсэн байна. Тэрсэн. Бик биг авчаад арай гайг болч магадгүй. Одоо ингэж уушаа гарч ирдэг бол бас жоохон дэмэж ахуй зүйл байгаа юм да. Арай. Лайв стилэрийг сайлансан дэмэж үзүүлж байгаа лайв стилэр юусэн өгсөнгүү штэ. Хоёр баатраа алдчихлаа. Сая бих бол хүмүүс нэг дахиад нэг жоохон хүлээх хэрэгтэйс юм уу? Олын зам дээр энэ хүн өвчих жаад нэг тоосон шижиж алгадөө. Гэхдээ оракл харахаа өвчихгүй юм шиг байна. Мэжик дэмэж амгаалтай. Ер нь бол ингээд эйжэс дээр давтлаад байвал зүгээрээ. Тайн одоо биг би авахаас өмнө бол нь сая эртхэн шиг жоохон давталчих болохгүй байсан баг та. Эвгүйлэн болж энэ. Тэр доогор арай бүрүүд матар нь орох гэдэг юм уу? Тааврын устгахшлөө. За нэлээ олон хаалцнуудаа харагдаж байна. Хүн нь бууж ирж штэ бас шууд биг би ашиглаад давталхай хийчих болохоор байсан оракл дээр. За сайлас та дарын цохилтыг игээд устгасан бол тайны арай биг би ашиглачлаа. Нэг бай бай хэрэглэгдсэн. Дайр талаас за голын зам дээр бол антимеж болон пионекс гэсэн тулаан бол яваад амжлаа. За нэлээл хүчтэй дэмжиг үзүүлээ. Устгачлаа. Өөрсдөндөө нарын каскын оруулсан. Гэтэ хүний дутуутай байгаа яг одгийн байдлаар. За ерсэн хүмүүс нь төржиж байна. Дайныг өөрчлөөсөн ч болохоор байна даа гэнэ. Тэмээ манахаа. За сентриг заваад гэсэн. Ваадыг нарчлаа. За шууд харин сайласцсан. Маад байхгүй юм байна. Антимеж нь өгчлээ. За тэрэс нь оракл дараг явж юм да энэ оракл дээр аврал байна уу? Дөрөв бикэ би ашиглахсан бүрүүд мадар. За машгүй яриа. Дэмэж үзүүлээ устгасан. Бүрүүд мадар юу даа бикэ би атом бидэр байхгүй байх хэвээр. За энэ дээр маар бол мэск флэер ороод килэг хийсэн. Оо санд кинг лайв стил хоёр одорцэн. За гой ком байна уу? За лайв стил бол дахиад үр хүчрэх болсон байх хэвээр да. 2200 голтой явж штэ. Монкекинг баар авах хэрэгтэй бодвол. Тэ хангалттай зогсох хэсэг л байна. Маш гоё юм. Фьючер одорцсон. Санкиг ерөөсө дахиж юм илгэсэнгүүр устгачлаа. Алгуулч шатсангүү. Лайвстелэр. За антимеж нэр нь ара ганцаарч ийнүгүй юу? Эрчгэрн дайнд орцох боломжгүй болсон байгаад байгаа. Ойтож ирж байна. Юу эрчгэрн угаасаа өөхөө мэджил байсан байна л да. За шууд супер нөгөө ашиглацсан. Зовтчихлаа. За антимеж үү дараа. Зовтхын баг зүйтэй байсан байлуу да. За зодтолч байгаад бас зовтч जैन. Хекстэд авсан. Цаашаа байлт үргэлжилсэнгүү. За арай антимеж үү дараа. Хэрэгж аваад давталхай хийгэжсэн. Каскын нараа өөрсдөнд рүү маш гоё оролцсон байгаа да. Блэктэд дараад ирсэн. Матага хэрэгжсэн. Жохон эвгүй байж магадгүй шана ашиглаж чадсангүү. Пионикс нөхчлээ. За за антимеж бол тоглолт юм байна. За гамбити ер нь бол кари тоглогч. Өөрийгөө ер нь бол илүү гэдгийг бас мэдээд мэдрүүлээд өглөө ер нь бол ёо ямар гоё тоглолт юм бэ. За хекстэд авсан. За дастыг харин залаад өгсөн. Рейж ашигласан бол г
Ghost-ийг хэрглэсэн шууд Rage хэрэг цохоод устгахшлаа. Авал нь Rage нь дуусах байгаа да. За Sandkey-ийн амжилтаа устгасан Cask нь дүртөөд байна. Oracle ult-аар Antimage-д орсон бол Tiny-ийг BKB ерөөсөй байхгүй Orchid өрчсөн. За гэхдээ Brood Mother өөр баатар руу анхаалаа хандуулчихлаа. Sky-ийг алчлаа дайрн тэн дээр. Oracle бол маш багцтай өхөн ойлгомжтой болсон. Echo Slam-ийг 2 баатар руу оруулсан Supernova хэрэглэгдэж байна. За Vega-гийн багийнхан жоохон л хэцүүдэж байна да. Шу Supernova зодсон гэдэг амжилтгүй өөрөө стан төрчихсэн Antimage хэрэгтүүлчихсэн зодулж байгаа аврал байхгүй Antimage үгчлээ. За байбек дээр хэрэглэгчсэн одоо ингээ байбекгүй болчихж байгаа юм байна. За ингээ тайны. За BKB бэлэн болсон гэдэг цаашаа дайрал тийм дэмий болоо да эндээсээр BKB-ийн ашигтай тэпэдэг хэрэг гарах байлгүй дээ. За Rage ашиглаад явсан тайруулсан за өөрө баригдчихлаа. За ингээд нэлээд том киллүүдийг алдлаа да. Бараг уурандаа байбек хийгээд хожигдъё гэж шийдэж байгаа юм уу яаж? Аа? Тилтэнд орж ирэв үгүй юу? Гайгүй байгаа. Аа? Ууртай юм бэ? За network буцаад өсөөд эхэлж гисэн. Сайн маш гоё дайныг хийлээ. За одоо бол BKB бүрүүл мадад арай байхгүй хаа. Гэтэ кулдаун нөгөө бууралтай болохоор бас байж магадгүй. Silence-тай damage үзүүлсэн. Йоо, Silence тэлрийг унгаашлаа штэ. 10 дараасан хийлийг зогсоочлоо. За ийм ч юм болно гэж төсөөлөггүй байсан болов удаа. За дахиад 200 голд өгчгүй дээ. Оо, шууд амбицил билдэрийг ашиглаад авилаж ороод ирсэн. Шуу BKB хэрэглээд оркетиг ашиглаад дэмж үзүүлсэн. Дэж бүрүүд матер. Гэтэ маш өндөр. Өвтөө цус нөхөлтэй байгаад оролтой үйлдэл ороод ирсэн. Бүрүүд матер өгччээ. За ганцаар явж байгаа тал дэмийм хийчихв үдээ. Саял. А? Зодолдоо зогсоод. Юусе барсангүй штэ. Яа. Нилэн том килийг л эсэж тал алччих болоо да. За голын замдраар эрч хэрэг нунгаж байгаа юм байна. Энэ ямар өвгүй юм болоод байна. Касс шидэж За академиктэй алгуу олсон. За антимеж үү дараа шүү. Пианекс руу ороод төлтөг нэрлүүлэхгүй утгах юм шүү дээ. Нөө пианекс өгчлээ. Хүүе бүрүүд бадраас олж 3 баатар өгчлээ шүү дээ. Гэтэ би яг алигийн дэмжээд байна аа. Шит юм. Ой, за бай бай гэхээр. Оо, 5 бай бай гэдэг шүү дээ. Энэ редент нь. Энэ юм бол багууд нэр өгмөрөө шүү. Брүд матрийн баг, тайныгийн баг. Энэ голын зам аа. За гол дээр ч юм дай болж штий. Ораклиг нь устгах гэж байгаа юм. Реж ашиглаж л амар цогч юм да. Абисл билдэд ороод ирсэн. Хүн нэр форст тайфта холдуулчихсан. За шууд абисл билдэд ашиглаж мэс бүлээр хэрэглэгдээд устгачлаа. За шууд бай бай хэрэглэсэн. Авилч болон тоос пианекс дахиад төлтийг нь хэрэглүүлсэнгүй штий. За каск үг нь л ойж байгаа. Цаашаа яшил ойжлоо. За тайны. За тоос нь билэн. За бараг л аллаа да шууд үлдээ ашигласан зривэлийн ороо дарын виш докторыг ажиллаа эпицентрийг хилэгдэж байна. Машков бүр өсөх орчин цэдэж орокл ка антимежиг алдсан газар хэсэн штэ саяал. За орокл үлдээ ашиглаа хүнээ ер нь бол аварчлаа. За төв дөрөнд цөстө олчихсан бүрөөд мадер дай бэк. За ганцаархтнаа бараг шахуудаа. За сандкинг ороод ирчихсэн лайв стелэрт бай бэк байхгүй шүү дээ. За ухтах хэрэгтэй. За хекст чадсан. За фото центр жигээ зогсоочлоо. За сандкинг алгуулчихсан байгаа. За даст бэлэн байсан байна уу? Простакт жоо олсон. Амьд гаш чадсангүй. Лайв стелэр ганцаархнаа. Амьд үлдчихлээ. За сандкинг тэр бай бэк байгаа юм байна. Ингээ 4 эсрэг 2 хамгаалт хийх боломжтой. Яа, сая оракл бол бас ленти мэж дээр юу гоо. Нөгөө 23 кандидат бортын илүүч юм бүр доошогоо унтсан байна шүү. Ямар аим хурдан хугацаанд унтчих ба. Сандкингийг дахиад алчих боломжтой шүү дээ. Наа ч үсэрч орж ирэл ялан авилынч олон тоос дээрээс набисл билэт гээл комбо явчих шүү дээ. Юурын сандкинг гээд байлдгаар лайв стилэрэнч энэ дайланд өсч маадаг. Дээрээс нь бүр эрч хэрэг нөөд ичлээ. За авилын шалан тоос хийлж амжаагүй байхад за бүр устаг хэглээд зовтхыг оролдож байна. Кексийг ашигласан. Сандкинг бааш дүрсэн. Абисл билэт ашигласан. Нөгөө талд нь абисл билэтийг ашигласан гэдэг нь лайв стилэр эсрэгөөцөл үзүүлж чадахгүй. За тайныг үүдээрээ болгоомжлж байгаа юм байна. За шууд эко системийг ашиглаад зогсоо дэмжиг үзүүлсэн. Лайв стилэр жоохон за амьд гарч чадсан. Гэхдээ за ингээ би хагийн баг хожиж байх шиг байна да. За хоёр саппорт нь үжигсэн төрн. Хамаалж яриа чадхгүй. За хекст тайны дээр дэмжиг үзүүлсэн. Балигдыг давив. Дэд бард ирэлсэтэй чи авиланчд өртөөд скил нь зогсчлоо. Ораклс мэжик дэмжи хамаалт орж ирээд тайныг ерөөсө өхүүлэхгүй нэ. Оракл бас гай юм а те. За шууд
хоёрыг нь аваад тэгээ шүү Торонто хоо шийдэж байгаа юм шиг байна. Трон. За ганцхан трон үлдсэн. Пионикс, пионикс харин ганцаархнаа байгаа. За ингээд 23k нетворкийн илүүгээс ер нь бол хашиж байгаа юм байна оо. Вихагийн баг. За антимейдж нь бол үнэхээр амар байлаа энэ тоглолтын дээр. Антимейджийг бол магтан дуулахаар байлаа гэж. За усан дотор нь пионикс устгалаа. Ер нь бол ерөөсөө үлдэ ашиглаж боломжийг олохгүй байгаа шиг байна дөө. За ингээд маш гайхалтай тоглолтыг хэдүүлээ хамтдаа үзэж сонирхлоо. За иймэрхүү маягаар хэрвээ бичлэг хийгээд таалагдах юм бол та бүхэн бас лайк, шеэр хийгээд тэ. Дээрэс нь YouTube сувагтаа subscribe дарж нэгдээрэй залуучуудаа. За ингээд хамт байсан залуучуудаа бүгдэнд нь баярлалаа. Дараа дараагийн бичлэгүүдээр уулзцгаая. За иймэрхүү бичлэг хийх юм бол ямархуу байхаар байна те. Тэгээ сан сэтгэлээс бичээрэй ингээд 23k network-аас comeback хийсэн бичлэгийг хэдүүлээ. Хамтдаа үзэж сонирхлоо гэж. За network-ийн байдлын үед бол зүгээр антимеж анхнаасаа л илүү байсан мэн те. Антимежи гол доо харуулах хэрэгтэйсэн юм уу яхас тас. За ингээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай залуусаа.